Юу, сая хөдөө явсан. Нэг юм ойлгосон. Хотын ирчүүд хамаагүй царайлаг юм байлаа. Жишээ нь та. Хөдөө нөхөн. За, заавчлаа юм. Хамт сууж байгаа юм хэвчтэй жоохон нэг ингээ халдаа шахах гэхтээ. Би ингээд Open Mic-ээс гарч ирээд бараг 1 жил болж байгаа байхгүй юу? Тэгээ анх Open Mic-д орох гээд амар сандраад тэгээ зөриг орох гээд 50 грамм уусан. Тэгээ зөригтэйгээр үлцэн архи ууж дууссан. Тэгээд ингээд намайг ингээ ярьж хагаад тэр арын тамхины өрөөний ингээд гэрэл анивчаадсан байхгүй юу? Тэгээ би морцоор орчуулад үзсэн чинь инээттэй байна гэж хэлээ. За баярлалаа. Юу? Би сая найзхантайгаа порно тоглосон. Би нөхрийн дүрд ажилдаа явцсан. Баярлалаа. Дандаа үздэг хүмүүс юм тий. Би сая өөрийгөө муу гэдгийг ойлгосон. Шээж явахдаа карант руу найзандаа галтгоонд нь юм угааж явахт нь бүхтэй угааж явахт нь шахах миний хамгийн дуртай хэсэг. Гэтэ яг саяны ч өвгүүд дээр инехгүй бол би яг цаашаа та хэдий юун дээр инелэх ёстой мэдэхгүй байна. Одоо та хэд чинь баг 30 мянга төлөө тэр ирсэн юм чинь инедгүй байсан ч гэсэн ургуулж бодоод инед юм уу яа гэх юм те. Гэхдээ мөнгө чинь хийслээ. Би ингээд секси өөр ерөөсөө ширтэлцэх дурггүй. Тим учраас би секси өөр эргэж хардггүй. Шахаа за жоок шүү, за жоок шүү. За зүгээр. Зүгээр л өөрийгөө золиослоо ахш. Тэгсэн зарим нь инехгүй ч өтер гэж. Ойлгоогүй юм шиг байна. Дахиад яриад үгүй. Би секси өөр ширтэлцэх дурггүй гэж. Тэгээд би сая миний дэлгүүр орсон бохгүй юу? Тэгээ хүн саваалт гэсэн чинь карч нь ингээд бичижсэн аа. Дуусан готой заагч энэ тороо ах уу гэдэгхгүй юу? Тэнгүүт нь би авъя гэдэгсэн чинь томэнэ жижиг нь уу гэдэгхгүй юу? Тэнгүүт нь би томэнэ гэсэн чинь том байхгүй ч гэж шатаа. За жижиг нь гэсэн чинь жижиг ч гэсэн байхгүй уу гэв. Тэгээ би ихчээ та уулна ингээд торгу бол яах гэж асуусан юм бэ гэсэн чинь бити над руу уурлаад яг шатаа. Тэгээ би уурлаг байж тэгсэн чинь эндээс зайл гэв. Тэгээ би хүнсээ бариад тарьж байгаа байхгүй юу? Тэгээ гинт миний уур урээ. Тэгээ санал хүсэлтийн дугаарлан залгсан байхгүй юу? Тэгээ дуцаан ангууд нь ингээд танаа ингээд каст чинь над руу ингээд амар бүдүүлгээр уурлаа гэсэн чинь утасны цаанаас дахиад чи юу гэж өгсөн. Би сая баян гэдэг суманд байсан. Ерөөсөө баян байгаагүй. Дараа нь би алтайд байсан. Юрэс баян байгаагүй. Ингээд тайд дээр ингээд нэг хүн хурж ирээд ингээд усчин сайхан өнөрч ийн гэвэл энэ бэлгийн дарамт мөн үү? Биш үсттэй те. Хэрвээ одоо хүн хурж ирээд ирвэл яах вэ? Яа яа гой үсчтэй. Би ингээд бас секс өөр амар ичимхи. Тим учраас ерөөсөө асуултанд хариулж чаддгүй. Жишээ нь та хин бэ? Яах гэдэг юм бэ? Яа яа өвдөд юм чинь. Би ингээд амар сайн сандаг байхгүй яг энэ өдөр заяо. 2 сарын 12-нд яг жилийн өмнө манай найз над дээр амар гүүж ирэл нулимстай. Тэгэд энэ хүү байна гэж намайг тэмэрсэн бохгүй. Тэгээ бид хоёр тэрнээс хойш дахид Тайланд яваагүй. За жоон жоохноор ингээ хүлээгээ юу яа та идчихээ. Ста би тайлбарлаа явах уу? Их тийм сабтайтлаа кино үзчихсэн шүү дээ.
ингээд сарын өмнө Бэгийн ах битэд ингээд Эрдэнэ рүү алин тоглолтоор явсан бохгүй юу? Тэгээд ингээд концертод дуусны дараа нэг халамцуу залуу уржирээд ингээд тайдтай зурга даруулж болох уу гэдэггүй юу? Тэнгүүт нь Бэгийн ах гэсэн чинь а бид нар ингээд жоохон ядарсан байна ингээд одоо боломжгүй дараа нь алим бол гэсэн чинь хаашаа бүр энтэй болохгүй юм уу гэнгүүт нь надруу цаагшаад бараг нэг те ингээд чамд хэрэгтэй юм уу надад хэрэгтэй юм уу гэсэн хандлагатай те. Тэгээ би зургаа даруулсан бохоо. Тэгээ за за зургаа даруул я уцаа өгч гэсэн чинь чи өөрийнхөө дарчихгүй гэсэн те. Тэгээ би ингээд зургаа дарчаад би ингээд за би чам руу эйртропоор явуулах гэсэн чи зүгээрэ чамд үлдэх шаардлагатай.